өнөө гэж хүмүүзэгчтэй мөрөөдлийн мэрэгжил нэвтрүүлгийн маань мөнгөн цогц салбар сургууль дээрээс та бүхэндээ хүрч байна. За энэ хүн нэвтрүүлгээ бид сурагч дүүн нартаа болон заахлах төгсөх ангийн сурагчдаа зориулсан бэлтгэн хүргэж байгаа. Тэдний мэрэгжил сонголтонд багахан ч гэсэн мэдээлэл өгөх зорилгоор бол нэвтрүүлгээ бэлтгэн хүргэж байгаа үлээ. Өнөөдрийн мэрэгжил бол багшийн мэрэгжил байх болно. Ингээд бүгдээрээ орч багштайгаа ярилцъя. Багша мөрөөдлийн мэрэгжлийн нэвтрүүлгээс явж байна. Уулзсандаа таатай байна. За. Сайн байцгаана уу хүмүүдээ? Сайн. За, суцгаагаараа хичээл нам өндөр үү? Өндөр. За, ойлголаа. Мондөг хүмүүдээ. Өнөөдөр ямар хичээл орж байгаа багша? Яг одоо. Одоо яг уран зохиолын хичээл орж байна. За, тэгвэл таны хичээлээ дуусгахыг бид нар хүлээж байна. За. Миний доо шууд тиш явчих. Миний явчих. Сайн байцгаана хүүхдүүд ээ. За суучих. За өнөөдрийн маань хичээлийн маань сэдв шүлгийг мэдэрч сонсох ойлгох гэсэн сэдв байгаа. За бүгдөө түрүүчийн хичээлээр ямар шүлэг үтсэн бэлээ? Хэн багштай аялах уу? Хэн уншиж өгөх үү? За ямар шүлэг үтсэн бэлээ? Ганцхан ээжтэй. За цоодлын хулангийн ганцхан ээжтэй унших шүлэг. За бүгдөө хамтдаа ихний бадгийг нэвэ тэхүү. За багшны ихлэ нэг бадгийг нэвч. Намрын уулна бугын урамтхыг сонсоорой. Намайг ухаачхыг үзэх гэж ижимийн та урт наслаарай. Манцундаа л ирж би таныг ганцхан удаа жаргаасан магадгүй түүнээс хойш дандаа зовоосон. Тэгэхээр таны хувьд яг мөрөөдөж исэн мэрэгчлээ сонгож чадсан уу? Ер нь тухайн хүн яг мэрэгчлээ зөв сонгоно гэдэг ер нь бол цаашдаа амьдралын баталгаа болж өгдөг тийм. Миний хувьд мөрөөдөж исэн мэрэгчлээ би сонгосон гэж боддог. Тэгээ хүүхд төр багасаа нэг өөр өөр ингэсэн мэрэгчл сонирхдаг тийм. За жишээлбэл багада зураач бол гэж бол гинт донд донд ингэ дараад ч юм уу арай мэрэгчлээ өөртөө тийм. Өөрчлөж нэг үлгэр дуурал авч байгаа хүнээс шалтгаалаад бүрөө болж хуурдаг шнэ. Тэгэхээр миний хувьд бол би 6 дугаар ангиас эхлэн ерөөхдөө огшлохыг хүсч мөрөөдөж гисэн. Энэ маань энэ мөрөөдөл маань юунд төвлөрсөн юм бэ гэхээр манай 6 дугаар ангид Монгол хэл уран зохиолын багш маань одоо хичээл заахтай их сайхан шүлэг уншаал тий. Тэгээл нөгөө гоё домог яриал, үлгэр яриал. Тэгээс тэр багшийн маань тэр зааж исэн хичээл зааж исэн тэр одоо зүйл маань л сэтгэлд маань их хоногшиж үлдэж тэрүүгээрээ дамжуулаад багш тэгээд монголлогын цолын багшсан да. Тэгэхээр таны гэр бүл заас бол ураг төрөл донд багш мэрэгчтэй хүн байдгүй. Их сайн асуулт байна. Ерөөсөө одоо миний хамаатан саднд бол багш мэрэгчтэй хүмүүс их олон байдаг. За ялангуяа одоо миний чиглэлээр хэл уран зохиолын чиглэлээр одоо мэрэгчсэн багш бол боловсрал хүрээлэнгийн доктор профессор Батхтах гэж хүн байдаг. За тэр багш маань бас тодорхой амжилт авсан байсан. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр одоо багш болохыг мөрөөдөж байгаа хүн одоо сурагчд маань тий багаасаа ямар чадварыг яг өөртөө суулгаад ирээдүйн тэр багш гэдэг мэрэгчлэлтэй болох болов илүү зөвстэй байх юм бол тий ур чадвар юм. Тэгэхээр ер нь мэрэгчлэл болохоор ерөөс өөр өөр ингэсэн онцлогтой байдаг тийм ээ. За тэгээ дэлхийн түвшинд ингээд аваад үзэхээр 40-аар мэрэгчлээ гэмэй л та. Тэгээд энэ 40-аар мэрэгчлэг ингээд англиад үзэх юм бол 5 төрөлд хуваагддаг юм байна. За эхлээд хүнтэй харьцах тий, техниктэй харьцах, амьд байгальтай харьцах, тэмдэгттэй харьцах, чиглэл тэмдэгттэй харьцах гэдэг нь нэгтлэн бодогч тий тооолдог хүмүүс. Тэгэхээр хамгийн хэцүү мэрэгчлэл бол юу гэдэг хүнтэй харьцах гэж байгаа одоо энэ
энд бол ялчрахгүй багш орно цагтаа орно тийм. Яг хүнтэй хацна гэдэг маань тэр хүний одоо ёс зүй гэдэг зүйл хамгийн эхлээд байх хэрэгтэй. Тухайн багш маань өөрөө мэрэгчлээ ур чадвартай, мэрэгчлэрээ маш сайн суралцсан байлаа ч гэсэн тухайн хүний нөгөө бие авч байгаа байдал тийм үү? Хүнтэй харьцаж байгаа тэр харьцаа гэдэг зүйл дээр л их багасаа их одоо хянамгаа хандах хэрэгтэй. Тэгээд дээрэс нь үлгэрлэн дуурах гэдэг зүйл гоо манлайлах чадвар. Одоо тийм хөдөлмөрч байх. Тэр чадварууд бол ер нь илүү одоо хөгжсөн багс та. Тэгэхээр одоо дунд сургуулийн за эсвэл ахлах ангийн сурагчид маань би багш мэрэгчлээ болёо гэдэг нэгэн зорьсон байх юм бол одоо ерөнхий эсэлтийн ерөнхий шалгалтанда яг ямар хичээлийг бэлтгэх ёстой вэ гэдгийг ер нь ямар шалгалт авт юм бэ эсэлтийн ерөнхий шалгалтанд. А одоо ерөнхий эрдмийн хичээлүүд байгаа шүү дээ тийм үү? Ерөнхий эрдмийн 10 хичээл тэгээд ер нь одоо туслах хичээлүүд гэж байна. Тэгээд тухайн хүн одоо математикийн багш болно гэж багасаа бодсон ч юм уу тийм бодсон бол тухайн математикийнхаа чиглэлээр илүү одоо гаргах ч гэдэг юм уу биологийн багш болно гэж хүссэн бол биологийнхаа чиглэлээр судлах яа тэр тухайн багштайгаа уулзах тэр сургуулаа ямар сургууль сурах вэ одоо Монголд бол ерөнхийдөө багш мэрэгчлэр төгсөлтөө олон сургууль байгаа шүү дээ хувийн нэгтэй сургууль байна Монгол улсын боловсролын сургууль бол ерөнхийдөө одоо манлайлал ба олон шүүмжлэх ухааны сургууль юм багш төгсөлт нь маш их юм аа тийм ч тухайн сурах гэж байгаа сургуулаа одоо маш сайн судлаад түүндээ тохирсон шалгалт авах төр хичээлүүдээр бэлдэх одоо зөв зөвхөстэй болов гэж бодож байна. Тэгэхээр миний бодлоор хүүхдэд илүү хайртай хүн багш мэрэгчлийг сонгох юм болоо гэж бодож байна. Энэ үнэн үү? Тийм, ер нь нөгөө хүүхдэд одоо багш хүмүүс одоо манай ахмад багш манай ярьдаг байхгүй юу? Ингээд олон жил ажилласан ажилчаар ерөөсөө хүүхч болчихсон юм байна тий. Хүүхд одоо яаж гомддог вэ? Ямар үед одоо амархан баярлдаг вэ? Тэр сэтгэлийн хөдөлгөөн нь бол ингээд бас нэг тодорхой хэмжээгээр маш хурдан хувирдаг болчихдаг тий. Тэгээд би одоогтаа бол ерөөсөө хүүхдэд хайртай байж ажил багш ажлыг бол сэрвс тавж оддаг тий. Хүүхдэд аяндаа ингээд хайртай болдог. Тэр нөгөө ихшнээ ингээд наана нөгөө хална гаднаа тий. Хайрын дотроо гэж үздэг шүү дээ. Ихшнээ ингээд анги мангийнхныгаа одоо ингээд загнасан ч гэсэн эргээд одоо би одоо бас их ширүүлж байгаа юу тий. Хүүгээ арай их загнаж байгаа жоохон байж байгаа л очиод толгойг нилээд ч юм уу тий. Тэгээд хайр гэдэг зүйлийг л өгж явах хэрэгтэй болоо гэж боддог тий. Хүний хүүхдүүдийн хүмүүжлэлт тийм учраас багш хүн бол нийт төрөнд тухайн хүүхдээ мэдэрх хэрэгтэй л байна. Тухайн хүүхдэд хайрцагтай мэдэрч тэр тухайн хүүхд маань 23 бид шиг л манай ангил 23 сурагчтай. Тэгээ 23 сурагч маань 23 өөрөөр амьдралтай өөрөөр орчин төстэй байсан байгаа шүү дээ. Тэгээ тэр хүүхдүүдэл мэдрэх тэр хүүхдийнхаа ямар орчин байдгүй. Жишээлбэл одоо аав ээж нь тустай байдаг хүүхдүүд байдаг тийм. За өмч хүүхд байдгүй л тэр ямар сэдвэр яривал зүгээр үү ямар сэдвүү ярихгүй байл болохгүй бай тээ тэгээд бусдад нь яаж ивэл хурд дуурайл авах хэвээр гэдэг л одоо ингэж заа сургач одоо ээч хэн байх хэлэх хүчтэй хэлж байдаг. Би 2010 оноос хойш Монгол хэлтэс сургуульд ажиллаж гисэн. Тэгээд энэ сайхан хамт олон нэрсэн баяртай байдаг. Манай хамт олон бол намайг их сайхан энээр хүлээж авсан. Тэгээд одоо 2010 оноос хойш хэлтэслүүд 8 жил ажиллаж байгаа юм. Сургуулийнхаа тучхан юм хэм бол манай Монгол хэлтэс сургууль маань 4 хэмжээний нийслэл хэмжээний төлөөс юм. Тэгээд төрөлсөн зэрэгцсэн сургуулиудыг одоо хөгжүүлдэг хүүхдүүдийг бол ерөнхийдөө маш сайн хөгжүүлж чаддаг сургууль. Тэгээд энэ сургууль энэ хамт олон хамт дотор хараад ажиллаж байгаа гэх баяртай байна. Тэгэхээр одоо 9 сарын 1 болохоор хүүхд талбарын зөвсдөг давлаастай баярлаастай гэдэг тийм. Яг үүнтэй адилхан багш нар бол бас ямар ханддаг вэ? 9 сарын 1 болохоор. За 9 сарын 1-нд нэг байсыг хүүхдүүд чинь тэсийн ядан хүлээдэг. Одоо 103 сар амарчаа. 9 сарын 1 бол догтлч хүлээдэг. Хүүхдүүд чинь адилхан хүлээдэг. Тэгээд Ахмад багш манай одоо тэтгэл тэтгэсэн багш маань болохоор яг нэг морио ууж байгаа тийм уяач шиг тэсийн яданд онтолдог юм байл та. Жишээлбэл одоо энэ ингээд дуу хууралаа тийм хонх чингэж байгаа байдлыг сонсгоод бүр зориод ирсэн үүднээ байж байгаа явдаг бүр ингээд өөр ихгүй ингээд хүсэл тэмүүлэлтэй болчдаг. Энэ сургууль руугаа тийм байдаг гэсэн. Үнэхээр сайхан. Тэгэхээр багш хүний хамгийн тийм жаргалтай баяртай тэр мөч тэрнээс таваа. Багш хүний багш хүн бол ерөнхийдөө одоо дандаа инээж ханасан тийм дандаа инээсэн өдөр ингээд дүүрэн хацтай багшийнхаа одоо баялсан сэтгэлээр хайрцдаг энэ гоё инээрг рүү орж байгаа сайн байна уу гэсэн тэр сайхан харцыг харах их таалагдтай байдаг өглөө бүр
сайн байна уу багш гэж хүндлүүлж байгаа тий. Тэгээ өнөөдөр жишээлбэл нэг хөгч маань үзэлт ойн өглөө сайн байна уу тий. Өдөрч сайн байна уу гэж голоос бүхэж мэдлж байгаа. Тэгээ тэр хүндлийн цаана багш гэдэг нэрийг авчрах бол хариуцлагатай болов уу гэж боддог шүү дээ тий. Тэгэхээр яг хоо за одоо ерөн жил ирэх тусам багшийн мэрэгчлэр төгсөж байгаа хүүхдүүдийн тоо олширч байгаа тий. Тэгэхээр энэ талаар та ярих юм бол багш мэрэгчлэр маш олон сургуулиуд бас оюутнуудыг төгсөж байна тий. Тэгээд миний хувьд ингэж боддгийн эхтэй сургуулиуд маань одоо юм хэд ч чанараа одоо бас оноогооч өндөрсгөөд тийм ээ багш тавих шаардлагаж өндөрсөн. Төр маань бас хөтөлбөр багшийн цалин өсч байгаа юм ээ тий. Тэгээд боловсон хүч нь яг тийм цензуртайгаар агуул их зүгээр санагддаг. Тэгээд нөгөө эхтэй сургуулиудын тоо олшроод чанаргүй боловсон хүч нь түрүүд багшийн ажлыг бас багш мэрэгчлийг бас жоохон ингэ зарим зүйлээр ингэж одоо сэвтэгэд байдаг талаас ч үнэлгэлтэй багшууны юм тий. Тэгэхээр одоо багшийн мэрэгчлэр за би сурлаа төгсөөд ажлын байрны баталгаан дээр бас айж байгаа хүмүүс ээж магадгүй тийм энэ талаар тайлбар юм. Ер нь тэгээд өөрийн чадвар байдаг боловч үнэхээр тухайн мэрэгчлээ одоо мэрэгчлээ хэрхэн мэрэгчиж эзэмшиж авсан тийм гараад ажлын байрн дээр хэрхэн дадлагч вэ? Түүнээс чи одоо ажиллаж шалгалт дээрээс нөгөө яамын шалгалт гэдэг бизнес төр маш олон шалгалт ирдэг шүү дээ. Ани даасан тухайн ангиас шалгалт авч юм тийм мэрэгчлэр бодох юм. Тэгээд энэ хүн дээр бас цэнцэхгүй ажлын байраа сулж авах гэсэн олон байдаг. Тийм учраас тухайн мэрэгчлээ чадвартай болгох ажлын байр олддог. Багш хүний ер нь нэг өдөр хэрхэн яаж өнгөрдөг вэ? Тэгээ багш хүн чинь тэгээд ерөөсө өглөөс эхлээд ариун хүртэл тэгэл завгүй өнгөсөргөл өдөр манд дуусдаг шнэ. Тэгээд одоо ерөнхий эрдэмнийхээ хичээлийг заана, одоо мэрэгчсэн хичээлээ заана. Тэр маань болохоор өглөөний ээлж өдөөс ашиг ээлж хоёр ээлж гэж байгаа. Тэгээд тухайн хичээлээ заагаад бусад өдөртэй нөгөө хичээлдээ бэлтэн төлөвлөгөө төлбөрөө болсруулна. Дээрээс нөгөө эцэгчүүдтэй холбоо арим уулзсан. За мөн тодорхой хэмжээний тий дэгүүр чинь юм уу тийм чуулгасан сургалтаас авч хэлцэх тийм ингээ хурал өгтийн хурал өгөөд өлтч юм хийгээд ерөөсөө өглөө сургал оруулах завгүй ажиллах сургалт дуусна гэж тийм. За багш олъё гэд шийдсэн байгаа хүүхдүүд та нэг зөвлөгөө өгөх юм бол ямар зөвлөгөө өгөх вэ? Ажилдаа хайртай байх хэрэгтэй. Ерөнхийдөө ажилдаа хайртай байж дурлж байж тухайн ажлыг хийдэг. Тэгээ өнөөдөр болохоор ерөнхий эрдмийн шалгалтаа өгч байгаа одоо ээш хүч ам сургалтаас асуухад ерөнхийдөө ингэж хэлдэг байхгүй юу? Та мана ээж намаг одоо эмч болоорой гэсэн. Тийм. Мана аа маа одоо инженер учраас би инженер болох гэж байгаа. Тэгэхээр хин нэгний даах биш. Хин нэгэн хүнийг хараад цалин өндөртэй байна гэд нийгэмд байгаа зүйлээ хөнгөлөөлөх байх л да. Гэхдээ хүн тухайн одоо жишээлбэл хүн 38 арцмарын цанц өмсдөг байдаг бол 39 өмсчлөдг тохирохгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр тухайн хүн өөртөө таарсан тохирсон тэр дурсан мэрэгчлээ багасаа сонгосон бол одоо тэр хин нэгэн хүний ятгалахаар өөрчлөхгүй байх хэвээр түүндээ тууштай байх хэвээр. Тэгээд мэрэгчлээ хайртай цагаа гаргадаг, зориулдаг. Тэгээд л тэр нэг юм яддаг штеп. Ухаан санааг биеийг нөгөө ээж аавс үлдэг ч гэсэн ухаан санааг өөрөө яах вэ? Тэгээд хин нэг юм үгээр биш тэгээд өөрөө итгэж өөрийнхөө замаар л тэр мэрэгчлээ сонгох хэвээр бол гэж бодчих юм. Тийм тэгэхээр таны яг хэлдэг үнэн тийм. Хүүхдүүд яг өөрийнхөө хүсэл мөрөөдлөө тодорхойлоогүй улмаас одоо эцэг их гэр бүл найз нөхдийнхөө зөвлөгөөгөөр өөр мэрэгчлээ эзэмшчихдэг тийм. Өөрийн хүсэл мөрөөдлөөр ш. Тэгэхээр бас яг энэ тал дээр сургууль яг багшийн талаас яг ямар үр гүйцэтгэдэг тийм бас эцэг их ч гэсэн энэ тал дээр бас хариуцлага хүлээх хэрэгтэй тийм. Тэгэхээр сүүлийн үеэр нь эцэг их чүүд өөр нь хэр анхаарч байна. Эцэгчүүдийн хувьд хэм бол ерөнхийдөө одоо хүүхдүүд нэгдүгээр ангид орохт нь бол их сайн анхаардаг шүлэг одоо эрдэм баяр хийгээ тэ. За яг го баг ангид бол ялчрахгүй нөгөө хүргэж зөөдөг учраас багштайгаа илүү хайрцаж тотно гэдэг боловч 6 дугаар ангис ихлэ сургуульд даатгчдаг байхгүй. Тэгээ нөгөө сургууль ерөөсө бүх төр сурагчдын одоо тэр хичээлдээ даалгавраа хийж гэнэ үү яаж гэдэг анхаарал багш ангид орсон маш ихэл ажиллаад байдаг. Эцгийн оролцоо мань өөр ингээд хамда хайлтаад байдаг. Тэгм ч эцэгчүүдийн алдаа юу нэр гэж ирдэг. Гинт 12 дугаар ангид оронгууд нь л За одоо манай хүүхд төгс сурчлаа шүү дээ багшаа тий. Одоо яг хүүхдүүдтэй ямар мэрэгчлэл одоо хөө ямар давталгаа авах уу гэдэг багхгүй. Тэрийг бол эртнээс одоо 9 дугаар ангич гэдэг нь 8 дугаар ангиас юм ч юм гэж эртнээс зорлоготой тэр мэрэгчлэл одоо ямар мэрэгчлэл болох чиглэлээр нь хүүхдээ тэр тухайн хичээлээр бэлдэж явах ёстой багхгүй. Тэрнээс дөнгөж 12 төгс болсон багт нь одоо 1000 яриа яах нь хэцүү шүү дээ. Цаг нь төгсөн учраас. Өөрт маань Одоо өгүүлдэг тэр лам гэдэг байгаа шүү дээ тийм. Маань уншаад арц өгүүлдэг байгаа лам гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ маань яагаад лам болчихж байгаа юм? Та нар юу гэж бодож байна? Энэ хүүхдтэй холбогдсон.
хүүхдээ яа гэж. Хүүхдээ сайн яваас. За одоо өнөөдөр шалгалттай шүү. Хүү маань одоо нэг шалгалтаа сайн өгөөсөө тий. Хүү маань хол алс гадар сурхаар авж байгаа шүү гэж гандаа орж яаж. Одоо цаатын холома шүглээрээ юмчуу баярлуулж байгаа. Ганцхан нөгөө ээжтэй ихтэй л нэг баярлуулсан тий манцин байна. За тэгвэл насанд орж шүлэг маань сайн. Миний ээж шүлэг маань сайн шүлэгтэй. Айлхан нат нь юу байна? Айлх тал нь юу вэ? Заа багш яа дараа. Сэндээ үд хуулийг нь тухай байна уу? Ээж нь тухай. Юу л ихтэй болсон. За одоо бүгд багш дахиад нэг шүлэг нэг хэсэг яваа. Эхний сэтгэл бадарч хэсгэл шүүмж гэх юм лээ. Араа хэртэ арантаа одоо маргааш ямар ангид хичээл заах вэ тий? Тэр төлөвлөгөө хөтөлбөрөө боловсруулдаг. Дээрээс нь хүүхдүүдэд шалгалт авлаа гэхэд илүү цагаар сууж нөө шалтгаан материалаа засалт хийдэг. Тэгээд ийм нэг хүнд нөхцөл бас яг тохон байтгал та. Тэгтэл нөгөө өөрөө нөгөө сонирхоо дурлаад энэ ажилдаа хайртай болохоор одоо тийм нэг бэрхшээл гэж боддгоо. Хэдэн онд та анхын багшийн мэрэгчлийг эзэмшээд тэр ажлынхаа анхны гараанаасаа тайрвал? Би 2008 онд ховдын багшиг сургуулийг төгссөн. Тэгээд ховдын багшиг сургууль маань ерөнхийдөө Арангаан багшиг сургууль бас байдаг. Тэгээд хөдөө орон нутгад ихтэй хөдөө орон нутгийн ихтэй сургууль бол их чанартай юм болов шүү бас бодсон. Тэгээд яад би тэр чанартай гэдэг ажлын байран дээр ирээд би ерөөсөө их зовж зүдрээгүй. Одоо тэр сайхан Эрдэнэтэн багшныхаа хичээл зүтгэл заасан эрдмээр бол их сайхан ажилласан. Тэгээд 2008 онд төгсчөөд Цавхан аймаг эсэглэж Цахан аймгийн Сонгон сум төрсөн нутагта ах одоо багш болоо очиж ирсэн. Тэгээд эхлээд ингэ залуу үед бол маш их тийм хэрэгшилүүд их байдаг юм билээ. Одоо жишээлбэл ойлгохгүй байгаа ч юм шиг дандаа нөгөө багш нартайгаа харьцсан биш л энэ сургууль төгссөн учраас нөгөө дандаа багш нарыг ингээм хамт олон болдод очих бас жоохон эвгүй байсан. Тэгээд тасгаж бас нэг жилийн хугацаа олог шаардагдсан байгаа. Тэгээд аянда ингээд тасаад одоо багш нартайгаа ингээм хамтарч ажилласан. Тэр 10 жилүүд миний маш их дурсамжтай сайхан санагддаг. За багш хүн өглөө болгон хүүхдийн инээд сангисан одоо энэ сайхан өргөөнд орж ирж байгаа үедээ тэр хүүхдүүдээс авч байгаа энергитэй их хөглөгдөж ажиллаа яадаг. Тэгээд нэг талаараа хүн болгонд одоо бага насных нь 10 жилийнхэн үе хамгийн их дурсамжтай үе болж өнгөрдөг. Тэгэхээр энэ тэр дурсамжтай үеийг бүтээлцэж байгаад л их баяртай байдаг та. Тэргээр л онцлог баг гэж бодож байна. За тэгээд хүүхд бүрийн насны онцлог тохирлын тухайн хичээлээ бэлдэж за тэгшил одоо 10 дугаар анги ч юм уу 12 дугаар ангийнх нь багаар ажиллах хичээлийг тий багаар хамтарч ажиллах хичээлийг заахад бол хүүхдүүд тоглоомын аргач гэдэг юм явуулахад бол хүүхдүүд сонирхолтой байдаг. Тийм учраас 6 7 дугаар ангийн сурч тоглоомын аргаар явуулах гэдэг юм тухайн хүүхдийн нас сэтгэлийн одоо тохирсон одоо хичээлийнхээ арга технологи тэгээд төлөвлөгөөг бас багш болгон туслалтаа боловсруулж батлуулдаг байгаа. Миний одоо ерөнхийдөө хүүхдүүдийн нэг загинчаа тий одоо ингээд наана ингээд очиргүй загинчаад гараа мартчихдаг. Тэгээ нэг хүүхдийнхаа сэтгэлгээтэй айлхан болчихд юм шиг багш хөө. Тэгэл дараа нь одоо ингээд нөгөө загинчсан шүү дээ одоо ингээд харамсаалд гимшээд ч юм явж байгаа нөгөө хүүхд мань урдаас сайн байна уу багш юу ч болоо юм шиг яж байгаа энэ бидрийн хамгийн сайхан байдаг. Дээрэс нь одоо жишээлбэл нөгөө том хүнтэй хэрэв муу томчууд одоо маргалаа гэж үсгэж чинь нэгэндээ ингээд харбуруу сандаг шүү дээ. Тэгэхээр хүүхд гэдэг зүйл маань ерөөсөө өөрөө тийм цагаан цаас шиг тийм цагаан цаас шиг энэ гой нандин тэр сэтгэлгээтэй харьцахын тулд багшаас бас тодорхой хэмжээний мэдрэмжүүдийг бас одоо шаарддаг л та. Баярлуулж байгаа үеиг бол одоо зөндөө байгаа шүү дээ. Тэг. Одоо зарим үед ингээд шалгалт одоо ямар шалгалтаа одоо өмнөөс нь санаа зовоо шалгалтаа ямар хөөгсөн болоо гэхээр аюу сайн үнэтэй өгсөн бол өмнөөс нь баярлагдав. За нэг сурагч аваад Олимпиад уралдаанд бэлдэнгүүт шилтгэн шилтгэр шалгардаг тий уралдаандаа төрүүлдэг. Тэг өмнөөс нь маш их баярлагдав. Тэг 2014 онд одоо манаа нэг сурагч маань одоо илтгэлийн уралдаанд яг 2 минутын хугацаанд одоо илтгэлээ шууд бэлтээд ингээд тайзан дээр тавьжсэн. Тэг нийслэл шилдэг сурагчлаад алтан медалийг авч байгаа тэр агшинд бол би бол маш их баярлж байсан. Тийм шавьрал бахархтай, шавьийн амжилтаар их бахархдаг. Тэгэхээр багшаа, за анги удирдсан багш, за эсвэл анги удирдаагүй багш хоёрын ялгааг нь тайлх юм бол. Тэгэхээр анги удирдсан багш бол илүү нөгөө хүүхдүүдээ мэдрэх хэвээр, анги удирдсан анги удирдаагүй багш хоёрын асар их ялгаатай. Тэгээд ажлын хувьд бол бас их чухал их хэсдэг нөгөө ангидаа урж гарах, ангийнхаа бүхэлдээ мэдээлэлээ дамжуулах гэж юм уу те. Тэгээд хичээл заадаг багш бол зүгээр юм хичээлээ зочил гараад штэ нарийн амьд зүйл ярих штэ ангитаа. Тэгэхээр одоо тухайн ангийнхаа хүүхдүүдийн сэтгэл зүйд нь одоо
хаарсан зөвлөгөө өгөх те одоо дөрвөн темперамент тухайд байгаа шүү дээ. Одоорог сангвиник те. Тэгэхээр энэ тухайн хүмүүс маань дөрвөн зантай за их тайван хэрнээ удаан мартдаггүй байдаг ч юм уу те. Тэр хүмүүс болгондоо ингэж багш болгож хуурч хайцдаг. Тэгээд тэр хүмүүс болгондоо зориулсан зөвлөгөөнүүдийг өгдөг. Бусдаа одоо ингэж муудалцаал ирдэг байхгүй багшаа ингэжлээ гэжлээ. Тэгээд тэр болгонд нь одоо хүмүүсд нь сайн найз нь байх юмсан гэж бодож хайцдаг шүү дээ. Тэгэхээр занг удирдсан багшаас гадна бас сэтгэл зүйчийн ажлыг багш нь давхар хийх хэрэгтэй байдаг. Хүмүүсийн онцлог онцлог тохируулаад те. Сэтгэл зүйчийн ажил бол багш нь бол ерөөсөө сэтгэл зүйч судлаач багш гэдэг нь хоёр чадвар бол зайлшгүй гоцтой. Сэтгэл зүйч гэдэг нь тухайн хүмүүсийг одоо жишээлбэл хичээлээ хийхгүй ингээд суфагаад ажиллах шүү дээ. Тэгийг яагаад ингээд хичээлээ хийгээгүй, яагаад даалгавар гэдэг нь зав шалтгааны тодорхой хэвчтэй. Тухайн арга хэрэгтэй нь одоо холбоо барьчих ч юм уу. За жишээлбэл өсвөр шилжилтийн нас өнгөрөөд ч юм уу ахлах ангис сурч маань тамиг тахлаа гэж хэлдэг тийм. Тэгэхээр ямар учраас тэр одоо буруу зөрүүлдэгтэй яваад байна. Тэрнээс нь одоо ангижруулах ч юм уу тийм. Хэцүү замд нь оруулах гэдэг ч юм уу. Тэр бүхнийг ерөөсөө анги өдөрцөн багш маань одоо сэтгэл зүйн үүднээс нь зөвлөх өгч цасан сайжруулах, засаж залгуулах, ирээдүйд одоо сайн хүн болж төлөвшүүлэх асуудлыг хүмүүжил гэдэг зүйл гээд болох юм хамгийн чухал. Тэгээд би бол хувьдаа ингэж боддог юм. Хүнийг ерөөсөө хүн болгон амар аав гэж болно тийм. Хүн болгон математикч болох аргагүй гэд хэлсэн байдаг шүү дээ. Тэрнтэй адилхан хүн болгон ерөөсөө ирээдүйд нэг хүнтэй харьцаа цааш авахтаад нэг мэдрэмжтэй тийм. Дээрээс нь хүнийг хайр хүндэлдэг, хайрладаг тийм нэг хүмүүжлтэй байгаа. Сурч чадах юмсан гэж их бодож хүсэж ажилладаг. За тэгэхээр бидний ярилцсан танд баярлалаа. Тэгээд таны цаашдаа ажилт өндөр амжилттай. За баярлалаа. Тэгээд өнөө юм энэ сайхан нөтрөлттэй өргөж залж оролцсон ядлалт нь маш баярлалаа. Та хамт олон ажлын өндөр амжилттай хүсэе. За бүгдөө гэрийнхаа даалгавраа тэмдэглээд авч хүртээ тэ. Өнөөдрийнхаа гэрийн даалгавар. За ээжтэй зориулаад миний ээж сайхан. За энэ сэдвээр бүгдөө 8 мөртө шүлөгчин. 8 мөртө шүлөгчин. За. Тэгэд хамгийн сүлд ээжигээ хэрхэн яаж баярлуулж исэн тухайгаа. Ээжигээ хэрхэн баярлуулсан тухайгаа. За сэтгэлдээ бичиж ирнэ. За сэтгэл маань 50-аас 60 хүртэ. Ээж чинь ээжгээ баярлуулахдээ ээж нь яаж баярлсан, чам төрсэн сэтгэл ямар байсан гэд бодож байгаа ч юм уу шүү дээ, тийм ээ. За тэмдэглээд авчих. За. За бүгдөр болсон. За, хичээл дууслаа. Баярлалаа, багшаа, баярлалаа, багшаа. За.